За сайн бацгаана уу? Би оргил байна. Тэгээд өнөөдрийн лайв видеог паркийн хажууд тэгээд юу ч гэсэн зам гараад зам гарахтаа болгоомжтой гарахгүй бол лайв видеон дээр дайруулж өгөх үү дээ. Сонсог юу энэ жигвчээр яруу сонсогдож байна уу? Сайн бацгаана уу? За тэгээд өнөөдрийн видеог баг зэрэг арай өөрөөр хийж үзт юм уу гэж бодлоо. Ихвчлэн хүмүүс надаас асуулт асуудаг. Ер нь бол над руу 7 хоногт дор хаяж 5-10 хүн ч юм уу заримдаа илүү олон заримдаа цөөхөн хүмүүс асуулт илгээдэг. Тэгээд коммент дээр өстөндөө асуулт илгээдэг. Тэгээд бүгдэнд нь хариулахыг хичээдэг. Гэхдээ өнөөдөр би та бүхнээс асуулт асууж яагаад болохгүй гэж. Энэ шоунууд мессеж ганданд байдаг шиг. Тэр хүн талах шоунд хоол өгöd шиг. Гиснээс энэ паркт яг юу ер нь Tim Ferriss гэж нөгөө нэг миний байнга яриад байдаг хүний өгсөн зөвлөгөөгөр бол өөртөө 20 настай байхдаа өөрийнхөө 20 настай хөлбөрт ямар зөвлөгөө өгөх вэ гэвэл хийж байгаа зүйлээ өөрчлөөд хэрэггүй зүгээр хийдгээрээ л хий. Ганц өөрчлөлтийг гаргах зүйл нь гэвэл хөл доороо өвсийг илүү их мэдэржээ гэж хэлнэ гэж байгаа. Өөрөөр хэлбэл байгальтайгаа арай илүү ойрхон бай гэж. За тэгээд миний видеогоос үздэг хүмүүс дотроо бас хит хуваагддаг юм шиг байна. Ерөнхийдөө голцоо хэл сурах талаар сонирхож үздэг хүмүүс байна. Бас бизнесийн зөвлөгөөг нь илүү сонирхдаг хүмүүс бас байна. Тэгээд бас философи гэх мэт сэдвүүдийг бас сонирхдаг хүмүүс гэж байна. Бүгднийг нийлүүлээд бүгдэнд нь сонирхолтой бас хүмүүс байна. Тэгээд бас гэтэр миний нөгөө нэг хипхоп сонирхолтойгоо хуваалцсан чинь тэр талаар бас хүмүүс асууж байлаа. Хипхоп хөшүүлэг бичих гэх мэт. Тэгээд тийм олон өөр сонирхлууд байгаа болохоор ер нь бол миний анзаарж байгаагаар л миний хэл сурдаг одоо тэр талаар видеонуудыг хамгийн их олон хүмүүс сонирхдаг юм шиг байлаа. Тэгээд би ингээд аль болох одоо бүгднийг нь бөөгнүүлэхгүйгээр нэг хүмүүст одоо нэг сонирхолтой өөр сонирхолтой хүмүүст тус нь видеонуудыг гаргаад тэгээд тэр дотроос нь одоо миний нийт байгаа видеонуудаас аль нь дуртайг нь өөртөө тааруулаад сонирхоод үзэх байх гэж хийдэг. Тэгээд түрүүний яг энэ өмнөх 7 хоногийн лайвн дээр хэлсэн шиг хүн болгонд таалагдах гэж хичээх юм бол нэг ч хүнд таалагдахгүй гэдэг. Тийм болохоор тим системээр видеого хийх гэж хичээдэг байгаа. За тэгээд ер нь бол за би эхний асуултаа асууя. Миний видеонуудыг хамгийн их сонирхож үздэг сэдв нь юу вэ? Доор хариулвал би дараагийн видеогоо ч гэсэн хийхэд ер нь бол надад нэмэртэй баг. Хэл сурдаг сэдвийн талаар хамгийн их сонирхдаг хүмүүс байна. Тэ? Хэл сурах. Тэгэд өөр бүх хэл сурах хурдан төхөн арга. Тэгээ түрүүний миний хэлсэнчлэн ер нь хэл сурах нь арай илүү их хвчлэн байдаг байгаа. Гэхдээ ер нь бол бас нэг сонирхолтой зүйл нь миний ер нь яриад байдаг энэ ерөнхий зарчмууд бүгдээр хоорондоо уялдаа холбоотой. Тэгээд хэл сурахтай бас одоо жишээ нь хэл сурах зарчим нь бизнесийн зарчимд хоорондоо холбоотой байдаг гэх мэт. Тэгээ тийм болохоор би энэ анхаарлын хэлбэлзэл гэдэг сэдвээр энэ видеог бас хийх гэж байгаа. Ягаад гэвэл ер нь л том зорилготой утга учир амьдралын зорилго хэл яаж хурдан сурах арга хөв хүний хөгжил. За тэр ийм олон өөр сэдвүүдийг сонирхож байна. Тэгээ тэд нь бүх сэдвүүд нь бас би өөрөө сонирхолтой байдаг болохоор тэр сэдвүүдийн талаар ярьдаг л да. Тэгээд анхаарлын хэлбэлзэл гэж нэг зүйл байна.
Тэр нь болохоор юу вэ гэвэл нөгөө хүмүүс чинь балансаа олох гэдэг да. Хамгийн чухал зүйлийг ер нь бол тэгж маш олон хүмүүс тэгж ярьдэн штэ. Одоо ажил, амьдрал, дуртай хобби хийх бүх зүйлүүдийн балансыг нь ол гэдэг. Тэгэхээр тэрийг анх би тэр талаар нэг ойлголттой айгүйх одоо бүх насаар л тэр балансыг олохын төлөө ч юм уу хичээж исэн. Тэгэхээр тэр балансыг яг сүүлийн 1-2 жилийн туршид болохоор тэр балансыг арай өөр өнцгөр би хардаг болсон. Тэр нь юу вэ гэхээр энэ хэлбэлзэл гэдэг байгаа. Яагаад юу вэ гэвэл одоо жишээ нь та балет чинь хүн балет бүжгээ бүжгэлж байхдаа тэр хөлнийхөө эрхийн уран дээр ингээд тогтож явахдаа ингээд харах маш жижигхэн цэгэн дээр тэр хүн тэнцвэрээ олоод балансаа олоод тогтож байгаа мэт харагддаг тийм ээ. А гэтэл яг тэр хөлнийх нь үзүүр дээр микроскопор ч юм уу томруулдаг шилээр ч юм уу харах юм бол маш олон маш хурдан чичиргээний хэлбэлзэл явагдаж байдаг. Өөрөөр хэлбэл adjustment буюу баланс нь ингээд нэг тийшээ тэнцвэрээ алдахад нь тэрийг нь засаад байдаг гэсэн. Маш жижигхэн хэмжээнд. Тэгэхээр яг доктортой хөдөлгөөнгүй баланс гэж бол байхгүй. Нэг equilibrium буюу нэг доктортой цэгийг тойроод ингээд хэлбэлцэж хүн доктортой балансаа авч яадаг гэдэг одоо философи байгаа. Тэр номыг тэрийг энэ санааг би The One Thing гэдэг номноос уншиж ирсэн л да. Тэгээд тэр үед би ерөөсөө санал нийлэхгүй байсан. Баланс гэдэг чинь одоо чинь ажил амьдралаа хоёулангийн зохицуулаад тэрнийх нь голыг нь олох ч гэдэг юм уу те. Гэх мэт гэж ойлгодог байсан. Гэтэл миний одоогийн ойлгож байгаагаар бол тэр нэг юмыг хийгээд байгаа шүү дээ. Тэрүүгээрээ тайлбарлах юм бол нэг хийж байгаа зүйлдээ 100% анхаарлаа төвлөрүүлээд өөрөөр хэлбэл 100% шууд өөр ямар ч одоо зүйл дээр анхаарлаа төвлөрүүлэхгүйгээр 100% өөрийнхөө байгаа бүх энерги тэр зүйл дээр зарцуулаад өөрөөр хэлбэл нэг тэр хийж байгаа зүйл рүүгээ туйлширна гэсэн. Туйлширчаад тэр цагийн дуусхлаар 1 цаг юм уу 2 цаг эсвэл 1 хоног эсвэл 1 сар ч юм уу тэр хугацаанд танаас өөрөөс чи хамаарах бах. Жишээ нь хэл сурахад эсвэл бизнес хийхэд эсвэл ном бичихтэй эсвэл гэр бүлийнхаа хүмүүст цагийг зарцуулахдаа өөр зүйлийг тоохгүйгээр 100% тэрэндээ анхаарлаа зарцуулаад дараа нь тэр activity буюу тэр зүйлээ хийж дууссаны дараа нөгөө дараагийн хийх зүйл дээрээ бас 100% анхаарлаа хандуулах. Тэгэхээр хэлбэлцэж байна гэсэн үг тийм. Хоёр зүйлийн хооронд нэг зүйл рүү очихдоо 100% очино. Эргээд ирэхдээ нөгөө зүйл рүүгээ 100% ирнэ. Тэгэхгүй тэрний хоёрын хооронд баланс барьж ийн гэдэг шалтгагаар би өөрөө энэ алдаг зөндөө олоодаа гаргасан болохоор яг энэ миний хувийн философи болсон л да. Тэр нь юу вэ гэхээр баланс барьж ийн гэдэг шалтгаанаар бүгдийг дутуу хийгээд байдаг. Жишээ нь хичээлээ хийж явахдаа ч юм уу те дундуур нь өөр зүйлийн талаар бодостой байж идэг. Тэгээд эсвэл өөр зүйлээ бодохдоо нөгөө хичээлээ хийх талаар бодостой. Тэгээд аль алийг нь дутуу хийгээд байдаг гэсэн үг. Тэгэхээр тэрнийг солихын тулд жинхэнэ балансаа барьна гэдэг нь альва хийж байгаа зүйлээ 100% хийгээд тэгээд дараа нь нөгөөдхийгөө хийж дууссаны дараа одоо жишээ нь дараа нь компьютер тоглоом тоглох эсвэл те зүгээр 100 цэнгэл хөгжилтэй зүйл хийх байх юм бол тэрийгээ 100% хийнэ гэсэн үг. Тэгээ энэ юу сонсоход амархан сонсогдож байгаа ч гэсэн их хэцүү. Яг гэвэл бид нар тэр мультитаск хийгээд айгүйх хөвшсөн хүмүүс байдаг. Ялангуяа 21-р зууны энэ их мэдээлэл, сошиал медиа, тоглоом, зурагт юу гэдэг энэ бүх зүйлүүдээр бөмбөгдүүлсэн амьдралын хэв маягтай бол улам хэцүү байдаг те. Тэгээд ер нь бол жишээ нь яг би өөр дөрөө жишээ авах юм бол өмнө би компьютер тоглоом тоглоод за өдөртөө заримдаа 4-5 цаг ч юм уу тоглолцлоо гэж бодоход тэрэндээ араас нь харамсаад байдаг. Тоглож явахдаа ч гэсэн би хичээлээ хийж явах хэрэгтэй ч гэдэг юм уу те. Эсвэл би өөр нэг чухал зүйл хийх хэрэгтэй зүйлүүдийг хийх хэрэгтэй гэдэг миний нөгөө нэг тархины ард цаана тэр тогтмол бодогдоод байдаг. Тэгээ нөгөө тоглоомдоо ч 100% анхаарлаа төвлөрүүлж чадахгүй. Өөрөөр хэлбэл тэгээд хожигдоод тэгээд тэрэндээ бухимдаад тэгээд дээрээс нь нөгөө хичээлээ хийхгүй, чухал зүйлээ хийхгүй тоглоомоо тоглосондоо харамсаад гимшээд тэгээд ингээд юм негатив сөрөг
домино эффект, сөрөг спирал үүсгээд байгаа байхгүй. Тэгээд тэр нь одоо миний нөгөө нэг тархины батарейг цэнгийг нь дуусгаад will power буюу өөрийгөө удирдах чадварыг дуусгаад тэгээд эргээд хичээлээ хийх ч юм уу өөр зүйлийг хийх болохоор ямар ч батарей байхгүй, ямар ч эрч хүч байхгүй болсон байдаг. Тэгээд тийм болохоор яг миний ойлгосноор хамгийн зөв зүйл нь хэрвээ жишээ нь тоглоом тоглох гэж байгаа бол тэрэндээ гимшилгүйгээр 1 цаг юм уу 2 цагийг тусад нь гаргаад тэгээд тэр хугацаанд үнэхээр цагийг хөгжилтэй өнгөрөөгөөд тэгээд дараа нь эргэж ирэхдээ улам цэнэгчсэн эргэж ирнэ тийм ээ. Тэгээд тийм болохоор тэр утгаас нь ер нь хийж байгаа бүх зүйлдээ тэгж хандах юм бол маш хэрэгтэй юм шиг надад санагдаж байгаа. Яг миний хувийн experience-с ярих юм бол тэгээд бас нэг зүйл байна. Тэр нь болохоор одоо жишээ нь хийж байгаа зүйлээ хийж агаад зохих хэмжээнд хийж агаад шантардаг. Тэг хиймэргүй санагддаг. Өөрөөр хэлбэл батарейны чинь цэнэгэн дуусаад тэгээд ядардаг. Тэгээд өөддөг. Тэр төвшөнд одоо тэр нөхцөл байдалд ч юм орохороо нөгөө нэг тэр negative spiral руу ороод улам илүү procrastinate буюу цагаа дэмий өнгөрөх тэр одоо хэсэг рүү тэр хэцүү байдал руу улам гүнзгий ордог. Тэгэхээр тэрэнд зориулаад би энэ бас яг адилхан энэ зарчим буюу анхаарлын хэлбэлзэл гэдэг зарчмыг ашиглах хэрэгтэй гэж бодож байгаа. Тэр нь юу вэ гэхээр би өмнө хэд удаа анхаарлын хэлбэлзэл гэдэг би нийтлэлч гэсэн биччихсэн. Блог пост биччихсэн. Тэгээд бас би хаяада үхлийн талаар ярьдаг. Тэр нь болохоор монголчууд ер нь бол тэр үхлийн талаар ярихыг муу ёр гэж хэлдэг ч гэсэн одоо жишээ нь Zen Buddhism, Stoic эртний Ромын философичд хэлдгээр бол үхэл гэдэг нь одоо жишээ нь хүн болгонд хизээ нэгэн өдөр үхнэ гэдэг одоо диагнозистэй төрсэн байгаа шүү дээ. Тэгэхээр тэрийг тогтмол санаж гинэ гэдэг нь одоо байгаа одоо энэ хором мөчийгөө улам эрхэмлээд улам илүү үн цэнийг нь гаргаж ирж чадах чадрыг хүнд өгдөг юм шиг. Ягаад гэвэл бид нар жишээ нь цагаад эмийн өнгөрөөнө гэдэг чинь өөрийнхөө тэр амьдралыг өөрийнхөө тэр цаг хугацааг үнэлэхгүй байна гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгээ хэрвээ та өөрийнхөө цаг хугацааг та үнэлэхгүй бол өөр хүмүүс таны цаг хугацааг бас үнэлэхгүй. Тэгээд таны авдаг цалин чинь бага, хүмүүс танд өгдөг хандлага чинь бас үн цэнэггүй. Тэгээд бас нөгөө нэг negative сөрөг spiral руу орчихно гэсэн үг. Тийм болохоор тэр үн цэнийг өөртөө сануулахын тулд тэр үхэл гэдэг зүйлийн талаар арай нэг тийм эерэг хандлагаар бодож үзэж бас сурах хэрэгтэй юм шиг. Бидний хамгийн айдаг зүйлсүүдийн нэг шүү дээ, тийм ээ. Гэхдээ нэг юм 2 зоос байдаг. Тэр зоосыг би аваг байгаа. Гэхдээ Ryan Holiday гэдэг зохиолч байдаг. Stoic энэ философийн талаар агиох бичдэг. Тэр зохиолчийн өөрийнх нь зардаг нэг юм 2 зоос байдаг. Нэг зоос нь болохоор Memento Mori гэдэг. Би яг тэр зоосны бас зурагтай. Тэр анхаарлын хэлбэлзэл гэдэг блогон дээр тэр зоосны зураг нь байгаа. Тэр Memento Mori гэдэг нь болохоор латинаар remember death гэж байгаа. Үхлийг сана. Тэгэхээр одоо чинь өнөөдөртөө одоо байгаагаа амьд байгаадаа эргэн тойрны хүмүүс чинь бас амьд байгаад баярлаад талархаад тэгээ тэрийг хамгийн зөв зүйлд нь ашиглана гэсэн үг. Хамгийн одоо үр дүнтэй, үр бүтээлчтэй тийм байдалд тийм шийдвэрүүдийг гаргана гэсэн үг. Нөгөө зоос нь болохоор amor fati гэдэг зоосод. Тэр Memento Mori дээр нэг юм хохмой толгойн зураг байгаа. Нөгөө зоос нь болохоор amor fati. Тэр нь болохоор the love of fate гэж байгаа. Fate. Одоо өөрөөр хэлбэл хувь тавиландаа хайртай байх. Хувь тавилангаа хайрлах гэж. Тэр нь болохоор ямар учиртай гэхээр би бас өмнө ярьж исэн. Нийтлэл дээр ч гэсэн бичижсэн баг. Миний хувьд одоо миний хувь хүний хувьд хувь тавилан гэж юу вэ гэвэл өнгөрсөн цаг. Тийм ээ? Яг гэвэл хувь тавилангийн definition нь юу вэ? Утга нь юу вэ? Гэвэл өөрчлөж болохгүй тийм зурсан зураг шүү дээ, тийм ээ? Тэгэхээр өөрөөр хэлбэл яг өнгөрсөн цаг гэдэг утгатай яг таарж байгаа байхгүй. Өнгөрсөн цагийг бид нэр өөрчилж болохгүй.
Тэгэхээр ирээдүйн цаг болохоор хязгааргүй олон боломжуудаар дүүрэн байгаа тийм. Тэгээ тэрийг тэр өнгөрсөн цаг руу холбож түүхийг нь бичдэг үзэг нь бол одоо цаг. Өөрөөр хэлбэл бид нар яг одоо цагт байгаагаар тэр үзгийг нь атгацсан тэр түүхийг нь бичиж гинэ гэсэн. Тэр хувь тавилангаа бичиж гинэ гэсэн өөрөөр хэлбэл. Тийм болохоор amor fati буюу хувь тавилангаа хайрл. Өнөөдрийг хүртэл таны амьдрал дэлхийн бүх болсон зүйлс бүгд яг төгс болдгоороо болж байгаа. Тэгээд хоёр зүйлийг нь хослуулна гэсэн. Энэ хоёр зүйлийн хооронд хэлбэлцэнэ л гэсэн. Хувь тавилангаа хайрлаад тэгсэн мөртлөө ирээдүйдээ үхлийгээ сана. Яг л хизээ нэгэн өдөр бид нар хөгшин залуугүй нэг өдөр өхнө. Тийм болохоор тэрийг санаад өөрийгөө хурцлана гэсэн өөрөөр хэлбэл. Тэгтээ тэрэндээ гутрах биш. Эргээд талархах хэрэгтэй гэсэн. Тэгээ тийм талархлын позишноос байр сууриас ирж байгаа хүмүүс ер нь бол бусд хүмүүс анзаардаг. Тэгэхгүй үхлээс айдаг ч юм уу те. Тэгээ тэрийгэ хэлж чаддгүй, илэрхийлж чаддгүй, тогтмол anxiety-тэй, тогтмол ийм айдастай амьдрэх хүмүүсийг бол бид нар бас хараад мэддэг. Тэгэхээр тэр хүмүүстэй бид нар нөгөө нэг өөрийгөө хүрээлж буй 5 хүн чинь 5 хүнийхээ та дундчна гэдэг байгаа шүү дээ. Тийм болохоор таныг шилдэг хүмүүс өөрийнхөө хүрээнд оруулахгүй гэсэн үг. Яагаад гэвэл тэрийг чинь үнэртэй л мэднэ гэсэн үг. Тэгээд өндөг шүү амьдралд наад жаргал гэсийг баярлаа. Өнгөрсөндөө харамсах гэхээс илүү одоо буюу энэ учраас цааш юу хийх вэ гэдгээ бодвол дээр юм байна лээ. 10,000 цаг компьютерийн ард өнгөрүүлсэн харамсаж байна. За тэр яг наадах сэдвийг чинь би хөндөх гээд байгаа юм шүү дээ. Ер нь бол харамсал гэдэг зүйл чинь бидний хамгийн муухай emotion сэтгэл хөдлөлүүдийн нэг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр бид нар аль болох бүх шийдвэрийг гаргахдаа харамсал гэдэг зүйлийг л зүйлээс л холуур байхыг хичээдэг, тийм ээ. Жишээ нь би яагаад энэ видеонуудыг хийдэг вэ? Яагаад гэвэл би 80 настайдаа эргээд харахад энийг хийн гэж бодож исэн зүйлээ би хийгээгүй байх юм бол харамсна. Тэгэхээр би хийдэг. Тэрнтэй адилхан тэр дөнгөс амины хэлсэн amor fati буюу хувь тавилангаа хайрл гэдэг нь өөрөөр хэлбэл өнөөдрийг болтол ирсэн зүйл чинь төгс төгөлдөр байсан гэдэг нь 10,000 цагийг компьютерийн ард зарцуулсан бол тэр зүйл чинь өөрийн чинь давуу тал болж байгаа. Өөрөөр хэлбэл яг тэрнтэй адилхан асуудалтай хүмүүс байхад хэрвээ тэрийгэ давуу тал болгож хувиргаж чадсан бол тэр хүмүүст туслах боломж чинь нээгдэж байгаа гэсэн. Өөрөөр хэлбэл би өөрийнхөө проблемнуудыг яг complain гэж биш те оронд нь ийм challenge буюу ийм сорилууд надад тулгардаг. Тэгээ энэ сорилуудтай би ингэж харьцдаг гэдгийг бусадтай хуваалцахлаар яг тэр сорилонд тулгарч байгаа хүмүүст хэрэг болдог гэсэн. Тэгэхээр өөрөөр хэлбэл надад тулгарсан асуудлууд миний давуу тал болж байна гэсэн. Тэгэхдээ би залуу хүн юм чинь мэдээж магадгүй миний хамгийн том сорилууд хамгийн том туулах ёстой хэцүү байдлууд хараахан ирээгүй байгаа хэл та. Тэгэхээр намайг яг хэмжих тест шалгуур нь тэндээс л ирэх баг. Тийм болохоор би өдөр тутамд өөрийгөө энэ хэл сурах, өөрийгөө хөгжүүлэх гэдэг зүйл нь тэр зүйлүүдэд бэлдэж байна гэсэн. Тэгээд яг хэрвээ зөв хүндээ ирэх юм бол тэр хэцүү байдлууд, тэр хүнд хэцүү шалгуурууд, сорилтууд хамгийн том боломжууд цаана байждаг. Өөрөөр хэлбэл жишээ нь Нельсон Мандела, бид бүгд Нельсон Манделаг мэднэ тийм ээ. Өмнөд Африкийн ерөнхийлөгч байсан мундаг хүн. Гэхдээ тэр хүн 27 жил хилмигдээд шоронд суусан тийм ээ. Амьдралынхаа 27 жилийг шоронд өнгөрөөж алдсан байгаа байхгүй. Өөрийнхөө жишээ нь тэр зориг ирмэлзлийн төлөө явсныхаа шанд 27 жил шоронд суусан. Гэхдээ тэрнээс шоронгоос гарч ирэхдээ маш хүчтэй, улам илүү давуу талтай болж гарч ирж байгаа тийм. Яг л тэр зүйлийг туулаад өнгөрсөн хүн. Тэгээд тэгсэн бүртлөө бууж өгөөгүй.
Тэгээд тэрнээс хойш ерөнхийлөгч болсон. Тэгэхээр юу хэлэх гээд байна гэдэг нь тэр сул тал болгон чинь өөрийн чинь эргээд анхаарлаа хаана хандуулж байгаагаас яаж тэрнтэй хандж байгаагаас шалтгаалаад давуу тал болж хувирдаг. Харин давуу талууд чинь бас анхаарлаа яаж хандуулж байгаагаас болоод сул тал болж хувирж болно. Жишээ нь би бол ер нь бол айлын их хүүхэд дээр 3 ихчтэй. Тэгээд манай ээж намайг айгүй хайрладаг. Тэгэхээр би бол ер нь бол зөв хэмжээний бас баг байхасаа зарим нэг хэцүү зүйлүүдийг жижиг зүйлүүдийг үзсэн ч гэсэн ерөнхийдөө бол их аз жаргалтай амьдралтай байсан гэж өөрийгөө тооцдог. Гэхдээ энэ бас хэрэг relative асуудал та. Ямар хүнтэй харьцуулах юм бол илүү одоо давуу талтай, ямар хүнтэй харьцуулах юм бол илүү сул талтай гэдэг нь бас харьцуулалтаас шалтгаалх баг. Гэхдээ миний хувьд тэр нь болохоор маш том сул тал болж хувирсан байсан. Гэхдээ тэрнийхээ бас би хохирогчийн дүрс тоолдог байсан. Ер нь бол баг саяхныг болтол. Түрүүн би өмнө хэлжсэн би одоо байгаас илүү тарган залах уу тийм байсан. Яагаад гэвэл манай ээж намайг ингэж хоолдог, манай ээж нэгдэг. Тэгээд би ийм их хүүхэд болохоор тэрнийх нь хохирогч нь би гэдэг тийм хандлагаар ханддаг байсан. Гэхдээ энэ номнуудыг уншаа тэгээд өөрийгөө ингээ өөрчлөхийг хичээж эхэлснээс хойш миний тэр хандлага өөрчлөгдөд энэ зарим хүмүүст одоо жишээ нь үлсгэлэн гэдэг тийм шууд утгаараа чаленж сорилтууд тавигддаг бол надад болохоор ийм одоо нэг чи энэ жаргалыг даах уугүй юу гэдэг утгаар тийм сорилт тавигдсан байна. Тэгэхээр би тэр сорилтыг нь одоо давж чадна гэсэн тэр хандлагаар хандаж эхэлсэн гэсэн. Тэгээд тэр хандлагаар хандаж эхэлснээс хойш 10 хэдэн килограмм турсан, шинэ хил сурсан гэх мэт өөрчлөлтүүд гараад эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр миний нөгөө хилээд байдаг нөхцөл байдлынхаа хохирогч нь болохгүй, өдөрдөгч нь болох тэр шийдвэрийг гаргаад тэр хандлагаар альва зүйлд хандах юм бол таны тэр нөхцөл байдал хамаарахгүй болчихно. Өөрөөр хэлбэл та баяа айлын их хүүхэд байна уу? Ядуу айлын тарчиг хэцүү амьдралтай хүн байна уу? Эсвэл хүлгүү гаргүй хүн байна уу? Эсвэл хамгийн баян, хамгийн эсвэл хүмүүсээр хайрлагдсан тийм хүн байна уу? Хамаагүй. Тэр болгон чинь өөр өөрсдийн гэсэн хоёр талуудтай байгаа шүү дээ. Сул талуудтай байгаа, давуу талуудтай байгаа. Тэгэхээр тэр хоёрын хооронд хэлбэлзээд одоо чинь нэг тэр яг миний хэлэх гээд байгаа гол утга нь болохоор тэрнийхээ балансыг олно гэдэг нь тэр ажил амьдрал хийх ёстой зүйлүүд бүгднгийнхэн балансыг олно гэдэг нь бүгднгийнх нь голдон суух биш. Одоо айгүй олон хүмүүсийн ойлголтоор миний ч гэсэн өмнө ойлгож ирсэн ойлголтоор болохоор бүгднгийнх нь голдон суугаад бүгднгийн ингээд зэрэг тогтоогоод барьж ийн эсвэл жонглордж ийн ч юм те гэдэг утгаар нь хүмүүс хардаг. Тэгэхэд тэрний оронд одоо жишээ нь заримдаа уур хүрэгч байд юм те заримдаа хэцүү зүйл тулгарна шүү дээ. Одоо жишээ нь миний хувьд би өөр дөрөв жишээ авах юм бол заримдаа бүх зүйлүүд бүтлгүүтэх өдөр байна тийм ээ. Миний нөгөө нэг тархины батарей дуусаад бүх зүйлүүд бүтлгүүтээд тэгээд өөртөө дургу хүрээд тийм үе зөндөө гарч ирнэ. Тэр үед гарч ирэхэд нь тэр сэтгэл хөдлөлөө би нэг доош нь дараад эсэргүүцээд байхгүй. Би хаяад шин манай найзууд мэдэх байх. Найзуудаасаа би бүгдээрээ битгий зочоорой гэж хэлж агаад fuck гэдэг амар чанга орилдог. Заримдаа амар тийм бухимдсан үе байх юм болол. Өөрөөр хэлбэл зүгээр тэр сэтгэл хөдлөл нь миний энэ дотор байснаас ингээд гаргацсан дээр. Гэхдээ тэрийг гаргахдаа хүмүүсийг гимтэж хохироож биш. Зүгээр ингээд гаргацсан дээр гэсэн. Тийм болохоор бас тулааны урлагаар хичээлэхэд эсвэл биеийн тамираар хичээлэхэд бас тэр чинь ингээд айгүйх гардаг. Эсвэл бас шүлэг бичих, дуу бичих юу гэдэг те. Ямар нэгэн бүтээлийг төөрөхлөөр бас тэрийг гаргадаг. Тэгэхээр тэр утгаар нь гаргаж исэн дээр. Тэрийг ингээд дараад хорих биш. Өөрөөр хэлбэл тэр хорм мөчтөө тэр байгаа зүйлийг контролдох биш. Одоо контролдох гэхдээ хүчээр биш. Тэрнтэйгээ ингээд ивэр гаргаад
Тэгээд окей. Болчлоо. Дараагийн ажил юу вэ? Миний хийж чадах зүйл юу вэ гэдгийг шийдвэрүүдэд дахиад гаргана гэсэн үг. Тэгээд бас нэг зүйл байна. Тэр нь болохоор санаа зовох гэдэг байгаа шүү дээ. Санаа зовох гэдэг зүйл ер нь бол хүмүүсийг маш ихээр амьдралыг сүйтгэдэг, хохироодог зүйлсүүдийн нэг шүү дээ. Миний нөгөө нэг өмнө хэлжсэн limited resources гэдэг. Хязгаарлагдсан бол баялагтай байгаад амьдрдаг хүмүүс ихэвчлэн санаа зовдөг. Тэгээ санаа зовох нь хүний цаанаасаа мэдэрдэг мэдрэмж болохоор бас тэхгүй байхын тулд санаа зовхоо болгочихлоор санаа зовхоо болчихгүй. Тэгэхээр яах ёстой вэ? Тэр үед тэр багаар энэ нөгөө нэг тархиныхаа булчинг хөгжүүлэх ёстой гэсэн. Өөрөөр хэлбэл өөрөөсөө хит хитэн асуултыг асуугаад яг санаа зовох үед нь жишээ нь хин нэгэнд санаа зовж байгаа бол эсвэл өөртөө ч юм уу санаа зовохдоо энэ зүйлийн талаар би ямар нэг юм хийж чадах уу? Чадна гэвэл тэрийгэ хийж эхлэх хэрэгтэй. Тэрийгэ шууд задлаад яг одоо би хийж чадах зүйл юу вэ? Яг одоо хийж чадах зүйл нь магадгүй төлөвлөгөө гаргах гэж болно. Эсвэл тэрний хохирлыг нь багасгах арга хэмжээ авах гэж болно, тийм ээ. Эсвэл та ямар нэгэн зүйл юу ч хийж чадахгүй бол тэрийг ингээ let go хийгээд өөр дараагийн чухал зүйлсүүд чинь зөндөө байгаа шүү дээ. Тэднээс дээр анхаарлаа шилжүүлэх хэрэгтэй гэсэн. Тэгэхээр энэ маш амархан сонсогдож байгаа ч гэсэн хийхэд хамгийн хэцүү зүйлсүүдийн нэг. Тийм болохоор энэ зүйлүүдийг ер нь бол тулааны урлагийн мастерууд, бизнесийн том захирлууд ч гэдэм юм бүгд насаараа хөгжүүлдэг энэ булчингаа, энэ шийдвэр гаргадаг булчингаа насаараа хөгжүүлдэг. Тэгэд хизээч хамгийн өндөр түвшинд хүрэхгүй олон жил хөгжүүлсэн байсан ч гэсэн алдаануудыг гаргана. Гэхдээ арай илүү өмнөхөөсөө илүү өмнөх сараасаа илүү өмнөх жилээсээ илүү сайжирсан байх нь хамгийн чухал. Прогресс хамгийн чухал. Тэгээд хүмүүсийн нөгөө нэг гаргадаг бас нэг одоо жишээ нь хэл сурахад гаргадаг хамгийн том алдаа нь болохоор прогресс дээр төвлөрөхгүй өөрийгөө өөр хүмүүстэй харьцуулж төвлөрөөд идэг. Тэгээд хин нэгнээс дутуу байх юм бол тэрэндээ шантраад готраад ч юм те. Эсвэл өөр нэг тийм амжилтаа хэмжигдэхүүн нь маш буруу байдаг. Тэгээд тэрний оронд прогрессээ хэмжих хэрэгтэй. Өөрийгөө одоо жишээ нь хідэн үг мэддийгаа ч юм уу эсвэл хэр гацхгүй ярьдаг чадварыгаа ч юм уу өмнөх 7 хоногтойгоо өмнөх саруудтайгаа харьцуулж хэмжих хэрэгтэй. Тэгээд прогресс хамгийн чухал. Яг л бид нар хизээч тэр 100% хэлийг эзэмшихгүй шүү дээ. Тийм ээ? За хүмүүс тархины фитнес гэж их ярьдаг болсон байлаа. Юм асууя. Сэтгэл хөдлөлөө гаргахдаа маш зөвөр гаргаж байх хэрэгтэй юм тийм үү? Тэр нь болохоор тэгээ энэ миний яриад байгаа зүйлүүд бол мэдээж 50% миний өөрийн үзэл бодол, 50% миний уншсан номнууд, анзаарсан хүмүүсээс сурсан сургаалууд байгаа. Тэгэхээр та ч гэсэн бүгднгийн заавал өөр дээрээ тусах шаардлагагүй. Авах зүйлийг нь аваад хаях зүйлийг нь хаях хэрэгтэй. Энэ бүгднтэй бас санал нийлэх шаардлага байхгүй. Тэгэхээр зөвөр ерөнхий зарчим нь хамгийн гол нь жишээнүүд нь магадгүй тантай таарахгүй гэж болно. Гэхдээ ерөнхий зарчим нь болохоор тэр нөгөө нэг нөхцөл байдлынхаа хохирогч нь болохгүйгээр аливаа зүйлийг хийхдээ тэр шийдвэр гаргах чадвараа хөгжүүлнэ гэсэн үг. Шийдвэр гаргана гэдэг чинь ур чадвар. Тэгээ хүн болгон мундаг шийдвэр гаргадаг ур чадвартай төрдгөө. Хүүхэд байхдаа бол тэр тал дээр маш хөгжөөгүй дутагдaltaй байсан. Тэгээ бид нар тэрийг багаар хөгжүүлдэг, тийм ээ? Зодиак гэнэ. Зурхаа юу? Би тэр зурхааг ерөөсөө харддаг шүү дээ. Гэхдээ үгүйсгдэг. Яагаад гэвэл тэрийг үгүйсгэх тийм нотлогоо баталгаа надад байхгүй болохоор бас би үгүйсгэж чадахгүй. Яг л бурхан байдгүй юу гэдэгтэй адилхан би хизээч үгүйсгэж чадахгүй. Гэхдээ бас нотлж чадахгүй. Тийм болохоор зүгээр
одоо чинь хүмүүс намайг чи ямар шашинтай вэ гэхээр би agnostic гэж хариулдаг. Тэр нь болохоор atheist гэх юм бол бурхны эсрэг одоо бурханд итгэдэг гэсэн үг шүү дээ. Theist гэх юм бол нэг бурханд итгэдэг. Agnostic гэхээр аль нь ч биш. Тэр хоёрын хооронд хэлбэлздэг гэсэн. Яагаад гэвэл тэр зүйлүүдийг би бурхан байдаг үгүй нотч чадахгүй. Тийм болохоор би аль ч талд нь зогсох шаардлага байхгүй. Сандарлаа хэрхэн алга болгох вэ? Энэ маш гоё асуулт байна. Сандарлыг ер нь бол баг хизээч алга болгож чадахгүй гэж магадгүй. Гэхдээ баг багаар сайжруулж болно. Өөрөөр хэлбэл би ч гэсэн одоо хүртэл лайв видео хийхдээ баг зэрэг сандардаг. Ялангуяа өмнө сайн бэлдээгүй бол сандарна. Жишээ сэдвээ сонгоогүй бол сандарна. Гэхдээ хамгийн гол нь хийгээд авах хэрэгтэй гэсэн. Өөрөөр хэлбэл миний өөртөө өгсөн амлалт бас та бүхэн ч гэсэн өгсөн амлалт бол 7 хоногийн бүтэн сайн өдрийн 9 цаг болгонд би заавал энийг хийн. Тэгэл хийн гэсэн бол хийн. Гадаа өнөө дотор байна уу хамаагүй, бэлдсэн байна уу бэлдээгүй нь хамаагүй. Яагаад гэвэл урт хугацааны тоглоомыг би тоглож байгаа. Энийг би хийж л байгаа цагт тэр нэг лайв нь амжилтгүй байх үгүй надад хамаагүй. Тэр нэг лайвыг нэг ч хүн үзэхгүй эсвэл үзсэн хүн болгоно үзэн ядсан ч надад хамаагүй. Тэр нь яг алдаа гаргаад байц тийм ээ. Тэгээд цаашаа тэрнээс суралцаад үргэлжлүүлнэ. Хамгийн гол нь хийж л явах хэрэгтэй гэсэн. Тэгэхээр тэр сандарлыг алга болгохын тулд яг тэрнтэй адилхан зарчмаар хэд хэдэн хийж болох дасгалууд байна. Жишээ нь кофений дэлгүүр орохдоо 10% дискаунт асууж чадах уу? Одоо жишээ нь зүгээр кофений дэлгүүр рүү орлоо. Нэг капучино ч юм уу авлаа. Гэхдээ яг мөнгө төлөхдөө би 10% дискаунт авч болох уу гэдэг. Асууад яагаад гэх юм бол зүгээр гэх юм бол би баярлна гэж тэгж хэлж чадах уу. Тэгээд тэр хамгийн гол нь тэр хүн чинь зөвшөөрөхгүй нь хамаагүй зүгээр хүнээс тэгж юм асууж чадах уугүй юу гэдгийг ихэнх хүмүүс чаддгүй. Тэгээд ялангуяа нэг бизнес эхлүүлэх гэж байгаа хүмүүсээс айгүйх нь иймэрхүү дасгалуудыг асуудаг. Одоо Tim Ferriss гэдэг нэг бизнесийн адвайзерууд байна шүү дээ. Тэр хүмүүс болохоор шинээр бизнес эрхлэх гэж байгаа entrepreneur-удаас энэ асуултуудыг айгүйх асуудаг. Бороо тийш алгачлаа. Айдсаа яаж дардаг вэ? Тэгээ айдсыг болохоор эхлээд одоо жишээ би өөрийнхөө жишээ авч хэлье. Би айгүйх олон зүйлээс айдаг. Жишээ нь түрүүний хэлсэн шиг энэ лайв видео хийхээс анх бол маш их айжсан. Одоо ч баг хийх болгондоо эхлээд тэр айдсын мэдрэмжийг мэдэрдэг. Тэгээд яг миний ойлгосноор болохоор зоригтой хүн гэдэг нь айдс мэдэрдэггүй хүн биш. Айдсаа мэдэрчээд тэрийг айдс мэдэрснийг анзаараад тэгээд тэгсэн ч гэсэн хийдэг хүмүүс. Тэгээд тэрийг хийж суухын тулд баг багаар тэр нэг тэр кофе шопнаас асуудаг асуултаас эхлээд ингээд баг багаар тогтмол тэрийг хийх юм бол бас тэр чи яг булчин шиг хөгжинэ. Тэгээд явандаа баргийн зүйлээс айсан ч гэсэн хийдэг зоригтой хүн болно гэсэн. Тэгээд энийг үнэхээр тогтмол хийж явах хэрэгтэй. Жишээ нь та 10 жилийн өмнө айдсад авч чаддаг байсан бол тэрнээс хойш нэг ч удаа хийгээгүй бол 10 жилийн дараа айдаг хүн болчихно гэсэн. Яг л булчин шиг. Жимд тогтмол явдаг шиг хөгжүүлэх хэрэгтэй. Тэгээд үнэхээр яг тэр хамгийн гол нь бас тэр айдсхийн цаана юу ч байдгүй. Тэрийг бас өөртөө сануулах хэрэгтэй. Яагаад гэвэл жишээ нь би энэ лайв видеог би ингээд амьдаар шууд яриад эхлэхэд над хамгийн ихэнд миний толгой дотор зөндөө олон бодлоод эргэлж ирсэн. Жишээ нь хүмүүс намайг юу гэж бодвол те. Хүмүүс намайг энэ 20 эцтэй юугаач мэдэхгүй жоох хөөхт том философи яриад тэгэл юм мэддэг юм шиг мэдэм хийрэл тэгээд намайг зөндөө олон хүмүүсээс доромжлох байх, зөндөө олон хүмүүс эсэргүүцэх байх гэл тиймэрхүү бодлоод орж ирж байгаа байхгүй. Эсвэл бас нэг ч хүн үзэхгүй тэгэл би ганцаараа тэнийг юм шиг ингээл утасныхаа цаана яриад суугаад байна гэд. Тэгээд тэр нь болохоор миний worst case scenario байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл байж болох хамгийн муу
үр дүн нь тэр. Тэгсэн мөртлөө хамгийн муу үр дүнээс нь ч гэсэн би ашиг олох байгаа байхгүй. Өөртөө яагаад гэвэл би айцад авна. Би ярианы чадвараа хөгжүүлнэ. Тэгээд бас дээрээс нь ганц нэг хүн үзээ тэр хүн тэндээс баг зэрэг хэрэгтэй зүйлийг нь олж авч чадах юм бол би хүнд тусуулна. Тэгэхээр тэр миний нөгөө толгой дотор байсан бүх айдсын одоо сторинууд нь бүгд худлаа авчиж байгаа байхгүй. Үнэн байсан ч гэсэн тэр хамаагүй. Ягаад гэвэл хиний хэлсэн үг гэдэг шүү дээ. Mark Twain-ийн хэлсэн үг. I'm an old man and I've known many troubles. But only a few of them actually happened. Яг би үгнүүдийн нанцаар оруулаад хэлчих шиг болоо. Гэхдээ яг монголоор орчуулах юм бол би бол нас ахмаг хүн. Би маш олон асуудлуудыг, маш олон проблемнуудыг мэднэ. Одоо тэднээсийг туулж өнгөрсөн. Тэгэхдээ ихэнх нь яг жинхэнэ амьдрал дээр болоогүй гэсэн. Тэрийг нь тайлбарлах юм бол бүх насаараа айж исэн зүйлүүдийнх нь ихэнх нь өөрийнх нь толгой дотор л байсан гэсэн. Тэгээ нөгөө нэг бас нэг quote гэдэг да. Тэрийг Elliot Halsey байна уу юм байсан ба. Ингэсэн. The only thing that's standing between you and what you want is the bullshit story you tell yourself. Өөрөөр хэлбэл чиний авахыг хүссэн, хийхийг хүссэн одоо бүтээхийг хүссэн зүйлийг чинь чамайг хааж байгаа, тэр хоёрыг чинь голд зогсож байгаа ганцхан хамгийн том зүйл нь бол өөрөө өөртөө хэлдэг хуурмаг сторинууд чинь. Хуурмаг зохиолуудыг өөрөө өөртөө хэлдэг тэр зүйлүүд чинь гэж байгаа. Тэгэхээр тэрийг анзаараад тэгээд тэр айцгаа мэдэрсэн ч гэсэн баг багаар хийж эхлэх хэрэгтэй гэсэн. Сэтгэл зовнилын тухай зовлонгийн ер нь ихэнх хувь нь бодол гэж байгаа бодлын тухай. Тийм тэр зовлонгийн ихэнх нь бодол гэдэг чинь болохоор тэрний талаар би баг зэрэг шинжлэх ухааны үзтэй зүйл яриа. Яг жаргал зовлон гэдэг утгаар нь биш. Өвчин гэдэг утгаар нь яриа заяа. Хүмүүсийн ер нь өвддөг өвчнгүүдийн 70% нь зүгээр бодлоосоо үүдэлтэй гэж байгаа. Тэгээ би энийг нотлого шинжлэх ухааны нэг судалгаа хийлээ. Тэр нь болохоор нэг эрдэмтэн нэг плацебо эффект гэж хэрвээ та бүхэн мэддэг бол мэддэг хүмүүс мэддэг байх. Гэхдээ мэддэг хүмүүст би газ тайлбарлая. Плацебо эффект гэдэг нь болохоор зүгээр им биш. Зүгээр л нэг им шиг харагддаг зүйлийг им гэж бодоод уучглаар идэгчдэг. Тийм эффект байдаг. Тэрийг эмчнэр мэддэг. Тэгээ тийм болохоор альва имийг шинээр гарч байгаа имийг маркетед зах зээлд гаргахаас өмнө маш олон тестүүдийг явуулдаг. Буруу сайд эффектүүд байна уу? Үгүй юу? Тэгээд үнэхээр тэр өвчнийг эдгэж гинэ үгүй юу гэдгийг шалгаж үзэх тестүүдийнх нь нэг нь плацеботой харьцуулж үзэх хэрэгтэй байдаг. Өөрөөр хэлбэл нэг хоёр групп хүмүүсийг аваад нэг группт нь им биш зүгээр л им шиг харагддаг плацебонууд өгөөд нөгөө группт нь болохоор яг тэр шинээр бүтээж байгаа имийг өгөөд тэгээ тэр хоёрын идэгж байгаа үр дүн нь плацебогоо давахгүй байх юм бол тэр им зах зээл гарахад хангалтгүй гэж үздэг. Тэгэхээр плацебо хүмүүс имэн дээр ганцхан үйлчилдэг байх гэж бодож исэн чинь энэ нэг эмч нэрийг нь би сайн мэдэхгүй мартсан байна. Гэхдээ тэр эмчийн хийсэн судалгаа нь болохоор хагалгаан дээр хийж үзэж байгаа. Өвдөгний гэмтэл авсан хүмүүсийг бүгднийг одоо 10 хүнийг ч үлээ аваад бүгдэнд нь өвдөгний хагалгаа хийж өгнө гэж хэлээд яг адилхан өвдөгний гэмтэлтэй. Тэгээ нүг төвшин баяр аврагт хийсэн шиг юм төмөр суулгадаг өвдөгөнд нь тэр хагалгааг хийж байгаа. Тэгээд 5 хүнд нь яг тэр жинхэнэ бүтэн хагалгаагаа хийсэн гэлээ. Ямар ч би тоог нь яг хэлж мэдэхгүй. Гэхдээ хэсэг бүлэг хүмүүст нь бүтэн өвдөгний хагалгаа хийгээд хэсэг бүлэг хүмүүст нь хагас өвдөгний хагалгаа хийгээд хагас 2 төмөр хийхтэйсэн бол нэгийг хийгээд үлдсэн 3 дахь бүлэгт нь нэг ч хагалгаа хийгээгүй. Гэхдээ зүгээр яг хагалгаа хийсэн юм шиг зүссэн байгаа өвдгийг. Тэгээд яг дараа нь ингээ харахад яг хагалгаа хийсэн юм шиг сорилттой болсон. Тэгээд тэр 3 бүлэг хүмүүсийг хэдэн сарын туршид яаж идэгж байгааг нь харахад бүгдээрээ яг адилхан идэгсэн байгаа байхгүй. Тэгээд тэр судалгаанаас үүдэлтэй өөр энэ плацебо эффектний
судалгаануудыг зөндөө олон хийж үзэхэд плацебогийн хүч чадал хүмүүсийн төсөөлж ирснээс хамаагүй өндөр байгаа. Өөрөөр хэлбэл бид нар сэтгэлээрээ хагалгаа хийсэн гэж бодсон болохоор хүний бие чинь өөрийгөө эдгээчдэг гэсэн үг. Тэгэхээр шинжлэх ухааны үүднээс ярих юм бол хүний бодлын чадвар тийм хүчтэй байна. Өөрийгөө эдгээх чадвартай байна. Бас нэг жишээ авах юм бол Wim Hof гэж хүнийг та бүхэн мэдчих магадгүй, мэдхгүй хүмүүс нь тайлбарлаж хэлэхэд Нидерландын Амстердамаас гаралтай хүн байдаг. Тэр хүн ер нь бол өөрийнхөө биений чадварыг лимитээс нь дээш гаргаж тест хийдэг хүн гэсэн. Өөрөөр хэлбэл Эверест рүү ганцхан шорттой дээгүүрээ нүцгэн доогоороо нүцгэн авирч чадсан. Тэгээд амьсгаагаа маш олон минут түгжиж чаддаг. Ингээд битүү мөсөн дотор суугаад хүмүүс Iceman гэж нэрлэдэг тэрийг. Битүү мөсөн дотор суугаад дэлхийн рекордыг идэд 3-4 цаг мөсөн дотор сууж чаддаг. Тэгээд биеийнхээ температурыг хангалттай өндөр байлгаж чаддаг. Тэгээд дээрэс нь маш олон их сургуулиудын ангаахуудын их сургуулиудын Европын сургуулиудаар бас Америкийн сургуулиудаар очиж тестүүд өгдөг. Тэгээд нэг тестэн дээр нь маш хүчтэй, маш агрессив ханиадны вирусыг би тариагаар шахаад тэгээд тэр вирусыг 24 цаг маш хүчтэй халуураад айгүй хэцүү байх ёстой тэр вирусыг шахуулсан хүн. Гэтэл Wim Hof тэр вирусыг шахсны дараа завил суужгаад бясалгалаа хийгээд өөрөөр хэлбэл тэр өөрийнхөө биеийг маш сайн өдөрдөж сурсан тэр плацебо эффектний чадварыг хөгжүүлсэн хүн гэсэн. Тэгээд тэрийгээ тэгж суужгаад 15 минутын дотор тэр вирусыг ор мөргөө устгachж байгаа өөрийнхөө дархлаагаар. Өөрийнхөө дархлааг нэг цэгт төвлөрүүлээд яг тэр тарьсан газарт нь дархлаагаа төвлөрүүлээд устгachж байгаа. Тэгээ энийг яг их сургуульд судалгаа хийгээд баталсан. Тэгсэн чинь мэдээж профессор нь хэлж байгаагаар болохоор чи бол ийм онцгой хүн байна. Чи бусд жирийн хүмүүс бол ингэж чадахгүй. Чи бол мутант те арай илүү хувьсцсан хүн ч гэдэм юм те. Гэтэл Wim Hof no би тийм хүн биш. Ямар ч хүн энийг хийж чадна. Тэрийг батлахын тулд надаа оюутнуудаа өгч. Тэгээ бид тэр оюутнуудыг чинь 10 хоногийн дотор яг адилхан результат гаргаад үзүүлье гэдэг тэгсэн. Тэгээд 12 жилөө 20 жилөө оюутан аваад тэр оюутнуудыг 10 биш 4 хоногийн дотор дасгалжуулаад тэр бясалгал тэр дархлаагаа төвлөрүүлдэг дасгалаа зааж өгөөд бүгдээрээ нөгөө оюутнууд нь 15 минутын дотор тэр ханиадны вирусыг дархлаагаа төвлөрүүлээд устгаж чадсан гэсэн. Тэгэхээр энэ болохоор тийм шашны машны юм биш. Яг их сургуулийн ямар хаанхын Копенхагены их сургуульд ч үлээ Европын нэг их сургуульд хийсэн судалгаа. Тэгэхээр яг эндээс авч үзэхэд хүний тархины жишээ нь анхаарлын чадвар, анхаарлаа хаана хандуулах чадвар нь таны өвчин, таны зовлон, таны жаргал бүх зүйл чинь тэндээс хамааралтай гэсэн үг. Өөрөөр хэлбэл та нар бас жишээ авахад маш олон баян хүмүүс эсвэл маш олон өөрийг чинь атаархдаг хүмүүс ч гэдэм үү те. Айгүй олон проблемнуудтай байдаг. Тэр проблемнууд нь дандаа өөрсдийнх нь бодлоос үүссэн, өөрийгөө өөр хүнтэй харьцуулаад тэрэндээ гутарсан ч гэдэм үү. Тиймэрхүү проблемнуудаас үүсэлтэй байдаг. Тэгэхээр тэр хүний та яг хэр жаргаж байгаа, хэр жарахгүй байгааг, хэр зовж байгааг нь та гаднаас хараад мэдэхгүй. Зөвхөн тэр хүн дотроо л өөрөө мэднэ. Тэгээд тэрийг өөрчлөх хариуцлага, өөрчлөх хүч чадал тэр хүн болгонд танд ч, надад ч бүгдэнд нь байгаа. Гэхдээ тэрийг ашиглах үг нь болохоор бидний өөрсдийн сонголт. Тэгээд тийм болохоор энийг дан ганц яг миний энэ яриад байгаа энэ ерөнхий хүний потенциал айгүй өндөр байдаг гэдгийг л би батлах гад хичээгээд байгаа шүү дээ. Тэрийг батлахын тулд би зүгээр ингээд дан ганц яриад байхгүйгээр өөр дээрээ бас чадах хэмжээгээр туршилтуудаа хийгээд хариунуудыг нь гаргаад үзүүлэхийг хичээж байгаа. Тэгээ мэдээж алдах үе зөндөө байна. Гэхдээ яг одоо миний хийж эхлэх гэж байгаа туршилт болохоор өмнө би испани хэл гэж ярьж байсан. Гэхдээ испани хэлийг би өмнө үзсэн болохоор баг зэрэг үзсэн болохоор булхаацсан тооцогдох байх гэж бодоод итали хэлийг одоо би дараа 7 хоногоос эхлэх хаа. Дараа 7 хоногоос эхлээд итали хэлийг 0-оос нь сурж эхлээд 1 сарын дотор яг маш тодорхой зорилго тавиад тэгээд манай сургуулийн нэг Goldsmith-ийн Лондонгийн их сургуулийн нэг найз байгаа. Итали хэлээр ус цас ярьдаг найз байгаа. Тэрнтэй би видеон дээр
Италиар харилцсан. Яг 1 сарын дараа. Тэгээд тэр 1 сарын хугацаанд дор хаяж 20 цаг ойролцоогоор аль болох 50 цаг ч юм уу 20-50 цагийг маш үр дүнтэй эффектив зарцуулаад тэгээ Итали хэлийг би 1 сарын дотор харилцааны хэмжээнд хүрч чадах уугүй юу гэдгийг өөр дээрээ сорих гэж байгаа. Тэгээд видео магадгүй дараа сар 1 сар ч юм уу 2 сард тавигдах баг. Тэгээ гих мэтэр өөрийгөө чадж байгаа үгүй гэдгийг тест хийж үзэхээс нааш бид нар чадах үгүйгээ мэдэхгүй шүү дээ, тийм ээ. Тэгээд өөр асуултууд юу вэ? За тэгээд ер нь би хэлээд байгаа шүү дээ, тийм ээ. Энэ видеог хийхдээ надад энэ видеог хийхээс гадна ер нь аливаа зүйлийг хийхдээ үр дүнгийг нь бид нар бодож явах хэрэгтэй. Ямар үр дүн хүлээж авах гэдэг, ямар үр дүнг бид нар бүтээх гэдэг байгаа юм. Тэгээд тэр үр дүнгээ олж авах нь хамгийн чухал болохоор тэрэндээ яаж хүрэх нь бидний өөрсдийн сонголт. Тэрийг яаж хүрэх хамгийн амархан, хамгийн үр дүнтэй аргыг нь олж чадах юм бол магадгүй тэр нь хамгийн амархан арга ч гэж болно. Тийм болохоор өөрөөсөө тэр асуултуудыг асуугаад хэрэгжүүлэх хэрэгтэй. Тэгээд удаан суухаар их ядрах юм яавал зүгээрээ гэнэ. Заавал удаан суух нь жишээ нь хамгийн эффектив үр дүнтэй арга биш байж болно шүү дээ. Өөрт чинь таардаг өөр арга ч гэж болно. Тэгэхээр жишээ нь би хэл сурахдаа жишээ нь хизээч удаан сурдаггүй. Гудамжаар явж байхдаа подкаст сонсно, банк хөгжим сонсно, банк Netflix-ээр кино үзнэ гэх мэт. Тэгээд өөртөө тохирсон аргуудыг тогтмол туршиж үз. 7 хоногийн туршилтуудыг өөртөө тогтмол тавьж. Tim Ferriss-ийн хэлдгээр болохоор бидний амьдрал зүгээр л series of 2-week experiments гэж байгаа. Өөрөөр хэлбэл 2-7 хоногийн туршилтуудыг хийсээр атал бидний амьдралыг тэр нь бүтээнэ. Тэгэхээр тэр 2-7 хоног болгон дээр л тэр туршилтуудыг явуулаад авах хэрэгтэй гэсэн үг. Гэхдээ би ч гэсэн тэгж чаддаг үлээ. Гэхдээ хаяа тэр туршилтуудыг аль болох олоо явуулахыг хичээдэг. Тэгээд урт хугацаанд бууж өгөхгүй. Нөгөө нэг дайнд ялагдахгүй, жижиг тулаанд ялагдана гэдэг шиг. Тэр дайнд хизэж ялагдаж болохгүй. Тэр урт хугацааны тоглоомд тууштай байх хэрэгтэй. Тэхийн тулд маш олон өөр туршилтуудыг өөртөө явуулаад аль нь хамгийн үр дүнтэй гэдгийг нь тодорхойлоод тэгээд тэр үр дүнгийн төлөө явах хэрэгтэй. Тэгэхээр миний энэ видеог хийх гээд байгаа үр дүн нь болохоор та жишээ нь энэ миний хийсэн зүйлүүдийг, миний өгсөн зөвлөгөөг ч юм уу туршиж үзээд яг үйлчлэхгүй байвал үйлчлүүл тэрлэз хамгийн гол нь тэр үр дүнгийг олж аваад хэрэгжүүлээд тэгээд дахиж миний энэ видеог үзэх шаардлагагүй болоод Facebook-аа устгаад ч гэдэм юм. Тэгээд яваад цаашаа өөр хүмүүс тэрэндээ тэрийг ашиглаж тусуулаад тэгээд яванда Монгол улсад хэрэгтэй үр дүнгэл гаргахыг хичээгээд байгаа шүү дээ, тийм ээ. Тийм болохоор яагаад гэвэл энэ хариуцлага нь би өөрөө зохиож гаргаж ирээгүй. Над руу бас өөр хүмүүсээс ирсэн хариуцлага. Өөрөөр хэлбэл надад тусалсан миний менторууд надад номоо бичээд уншуулсан тэр хүмүүс надад энэ хэмжээгээр тусалсан болохоор тэр тусыг нь зүгээр цааш нь дамжуулах нь миний хариуцлага. Тэгэхээр таны ч гэсэн хариуцлага болж хувирж байгаа нь тэр нь. Тэгэхээр нойр зохицуулах талаар би яг өмнөх лайв дээр ярьсан байгаа. Тэгээд тэрийг үзээд нойрны хэсэг нь ямар ч дунд хэсэг рүү байгаа. За тэгээд өнөөдрийн лайвын үрээд өндөрлөө. Үзсэнд баярлалаа. Баяр таа.